Тэгж яах хэсэг нь яах их нь бол ерөөс хамаагүй байсан байхгүй. Одооных шиг юм албан ёсны байгаагүй юмнууд. Тэрнээс үүдсэн нэг амьдралдаа хийсэн хамгийн том нүглүүдийн нэг нь энэ заяа. Rocket Base сахилга сур гэдэг дууг би ингээ гарсныхан дараа татаж аваад өөрийнх нь яг ингээ клипэн дээр нь татаж авангуудаа зүгээр ингээд lyrics нэмсэн заяа. Одоо доор нь ингээ сав шиг тэгээд байран бууганаас найж явах ингээд энэ үгнүүдийн нэмэнгүүтээ хамгийн аймар баруун дээр нь made by Gremix гээд өөрийнхөө нэрийг оруулсан заяа. Тэгсэн чинь хүмүүс яасан бэ гэхээр яг намайг энэ видеог тэр чигт нь хийсэн гээд тухайд ойлгож ирсэн заяа. Би болохоор жоохон хүүхдүүд мэдэхгүй шүү дээ, зүгээр хандлал авч ивэл сонирхолтой санагдаад ийм нэг аймар зохиогчийн эрхийн асуудалтай юм хийж исэн. Тэгээд одоо баяраах энийг мэддэг байж магадгүй, мэддэггүй ч байж магадгүй. Хэрэг үзчихвэл уучлаарай гэдэг сая 121 мянган views авсан заяа, аймар гоц тийм. Description нь бүр аймар өнгөрөөд хөө караоке маягийн юм хий. Ингээд дагаад бол амар ах. Дараа бүр илүү хий. Бүд одоо шиг видеонуудыг хийн гэж оролдсоор байгаа. Ямар ч байсан энэ дээр нэг анхны видео гаргаж исэн байна. Тэгээд нөгөө түрүүн нэг 10 хэдэн секундны видео хальт үзсэн шүү дээ. Одоо энэ бол яг бүтэн видео байхгүй. Монгол дуунууд болохоор гайгүй хаа. Ер нь би хэн нэгнээр дутсангүй. Йоо, энэ гаралт нэр нь хараад Gremix гэж байгаа үстэй. Яг энэ нэрээр Гарэнэ тоглодог гэсэн. Аэро. Чи магадгүй. Тэгээ ингээд нэг видео хийсэн. Өөрийнхөө нөгөө Rampage хийсэн видеог л оруулж байгаа.